байцгаана үзэгчтэй та бүхэнд өглөөний өдрийн оройн шүний мэдээг зочдтойгоо зочдтойгоо гээ нэмбатаа зочинтойгоо өргөж байна. Өнөөдрийн манай нэвтрүүлэгт дэлгэцийн ертөнцид өөрийн гэсэн өнгө стил онцлохоор олонд танигдсан нэгэн жүжигчин хөтлөгч залууг өрсөн байгаа. Энэ хүн бол анх хоёр. Бидлэр нэвтрүүлэг яг сонин байгаа сте. Өөр өрөөнд байж байгаа шууд пат гэж суулгуулаад тэгээд шууд эхэлж тээ. Сонин багад зүрн. Тийм байх. Нэвтрүүлгүүдээс ингээл эхлэхээс нь өмнө ингээл суулгаж муулгах нэхгүйгээр зүгээр ингэж байлгаж байгаа таскиа суулгаал. Гоё байгаа сте. Тийм гоё юм байна. За. Би бас эхлэх болгонд надаа боддог байсан. Энэ өглөөний ч юм уу, өдрийн ч юм уу амар урт эхэлдэг те. Шүний ч юм уу гэдэг нь бас. Тэвгээр гардаг болохоор манай Сэли тэгдэв те. Сэли маань ямар ч үзэсгэлэнтэй, ямар ч гоё юм байсан те. Оромж палаж дачшуу минь нэ зүгээр аа. Энэ атлын энэ мэдээ ингээд шууд те. Энэ тор морон бас дачшуу надад. Тэкко Америка бас сайхан явж байна. Юу надад төрхөж ямар амар хэмэт юм. Дачшуу. Йоо чиний над зөрөөд биш чи зөрөөд биш чамаг хэлж те. Чиний над зангиа мага цэцэг битэд ачшуу нэрэ ёо. Түрэсих түрэсих. Танай нэвтрүүлэг дарах баркатлаар. Хөрмийн утас. Хөрмийн утас. Хөрмийн дайшин 5000 гэдэг сасна. Тэгээд чи гой өнгөтэй юм биш. Хямдраад 3000 гэсэн зөлцөх. Хүн комсих хоо. Улам доош орох гээд. Юу магаар гарсан. Тийм доош орох гээд зүгээр. Уучлаарай та хэр юм гой палаж гончтэй. Би яхав те спортын хүн. Манай юм бас ах соглог үзтэй. Гурван бүтэл өндөр сайхан баг шиг байна те. Оо сайхан байна. Вандамин давхар цохилт. Кино. Вандамин дэ толсоо. За за. Давхар цохилтыг дунжингаа хийх шивдээ. Тэлээ. Урдны дугаараа. Тэлээ шууд цохилт надаа хийх. Яаж хаамаас ир цохилт ирэх болоо гэж бодчихсон чинь. За уух юм аа сэлээ хойлоо дайлах хэвчих тох те. Оо нүг алдартай. Тийм шүү дээ. Баад учир баад учир. Тэлээ дундаа гоо. Энэ хүч чадлын ундаа трансфер факторын арилгатай энийг угаалт хариулсал. Ийм бол шүү дээ. Танха ханад том өвчин өнтөр бол хүний дархлал бол маш чухал. Амир уу? Шал өөрөлдөд гэж гинэв үү? Их гоё амттай юм байна. Би нэг зурагтаар хараад нэг мөнгө нэг зихийчэд нэг гэж бодож исэн ч бас гоё амттай юм шиг. Уусан ч амир. Энэ юу? Энэ юу? Nescafe Gold гэд бид нэрийг бас бо алангаа тий. Халуун юм уугаач гэдэг чинь гоё уугаарай. Намар цаг болоод тий. Энэ юу юм? За дараа нь би ярьж игээ заяа таарч. Зөвс кофе мафи уу ян зэн зэн муу амт цангана. Манай анхаа ингээл нөгөө шоубиз гэл хүмүүс аягүй сайн шоубиз эрхлээд тий танигдсан гэж би өөр хувьдаа бас юм магадгүй өмнө нь танигдсан байж болох. Танигдаг вэ? Одоо ч тийм танигдаг үнэ. Тэгээд ингээ хараад хахад манай анх ингээл амар ингээл айгүй тийм чөлөөтэй хөлтөлтөг явуулдаг те. Тэгэхээр чиний өөрөө чинь байгаа хувь хүний одоо зан характертэй тэр чиний хөлтөлтөг зан характер чинь яг тийм задгаа угаасаа тийм зан хаштай залуу юм болов уу? Эсвэл энгийн үед шал ондоо юм болов уу гэж бих даруул. Сүүчүүд ярьдээ. За хотлоо ярь. Тэгээд би нэг амьдрал дээр айгүй даруулхан те. Ерөөсө хүмүүс яг тэгж л бодд юм шиг юм л та. Төрх та аа гэж ийм гэж бодлоо. Тийм ерөөсө биш байгаа шүү. Төрөө орж ирэхэд энэ даруулхан юм уу ууж мууж авч Nescafe-г. Тэгээд сүүртэй те. Яг нэг тэгэхээр нөгөө нэг тоглож байгаа киноны дөрүүд ч юм уу те. Би анх тэр нөгөө жоохон өөр байх гал. Яг нөгөө тэр жоохон бахтай ингээл ахыгаа сонсдог байлаа. Хүмүүс чинь эфемер бүр ална. Али бавод чин дээрмж. Одоо тэр хүмүүс дүүрээ гал ээ л та тий. Тэр үе сонсоод ямар гоё юм задгаа байт бэ гээд. Тэгэл телевизээр ч болохоор хүмүүсийг ногоон зогсож байгаа талчдаг гэсэн тий. Тэгээд жоохон өөр байх хэрэгтэй гэж бодоод тэгснээс хойш кино киноны дүр үрсэн ч гэсэн нэг тийм. Тийм хүү юм ирсэн. Хүмүүс наа наа тийж бодд юм шиг амьдрал дээр нэг талдаа ирсэн тий. Яаль нэг юм юм таалдлаа. Тэгэхээр би тэгэл юм шиг л бодож байгаа. Хич байл. Тэр нь бас онцлог бас имиж бол чадсан тийм анхааг онцлог. Тэгээд амьдрал дээр зүгээр дайжгүй аюул тийм дайжгүй залуу шүү дээ манай анхаа чи. Чи сонирхоод юм яа гэдэг. Хамтарч ажиллаж байсан байхгүй юу? Ахаа хамтрах юм уу яг өөрөө л юм. Тийм шүү дээ залуу хүмүүс байна тийм. Тийм дээ. Аа тийм тийг оо. Аа найз бүсгүйгийн талаар ярих юм уу ярьж болохгүй юм ер нь байхгүй юм чи юу ярих юм те оо байхгүй юм сингл байх сингл штэ аа цаад ч юм бол сингл ой айгүй сайхан зурч тэгээд утас мацаа солилцоо ингээд хамтарч намдраад ажиллахгүй юу өөх юм сэлийг орсон хүн болгон зарчих юм юм баяр өөр аваа суучаасан юм лээ зүгээр те ярших зүгээр аа за ойрын би энийг гоё гэж боддсон штэ нэг юм нөгөө л буцаж аваа л те дундаа сууж байгаа хүмүүс ингээд тайдчих орд нэг сайхан амар асуух тавчаал те ер нь л тийм те ингээд нэг юм асуулаа ингээд манай анхаа ингээд их нэртэй гэж үзээ л да те их нэртэйгээ хөдөө ингээд явж байсан чинь их нэр чинь жирэмсэн тэгэл гинтхэн ингээд өвдөл бүр ямар ч хөнгөө зилүүд газар ерөөсө хээр явж байгаа л зам дээр би бүр өвдөдөө нөхлөө ёо ёо гэл тэгэл ингээд төрөх болвол чи яг их хөөрч авч чадах уу төрөх гээд
хүүхэд нь а хүүхэд жирэмэн юм уу те тий жирэмсэн бүрэг өнөө маргааш хөдөлсөж байгаа тий чи яах вэ би бол л бодит ам би яг ярих бодё хариулт те би чи санаатай сабаг штэ ерөөсө эхнэрээ жирэмсэн байхад тийм юм хөдөө явахгүй харин тий эхнээсээ явъя гэсэн чи за дими юм болно ерөөсө тийгээ те гадаад ч яваа гадаад ч яваа чи яг хөдөө явж тийж тааруул гэж ахчих юм явахгүй хойлох нь л байгаа мó хойлох нь л байгаа Тэгсэн нөхцөл одоо яг чи гад заавал хариулах нь штэ. Яг их бол цаа алцаа алцаа. Аа түл. Тийм алцаа түл. Гүйгүүлэх гэдэг юм уу чи? Хийх гэдэг. Чи тэг тийм зориг байгаа юу л гэдэг. Байлгүй яах юм бэ тэг хүн нохоо. Хоёроос хоёулангаас нь. Анхаа яах юм тэгэд яах юм. За би нэг юм асуудаг бол. Одоо найзтай хариулт уусангүй штэ. Харин тийм. Найз талаа төрөх юм уу? Дай залуутайгаа хоёлоо хөдөө явж исэн чинь. Гэд өвдвөл яах вэ? Өвдвөл би тэгэл шууд Би өөрөө өвччихэж байгаа болохоор нөгөө шокнд ороод тэг шууд л тэр хүний л одоо удирдлагынд ороод яаж вэ би тэг ингэ чи ингэж хэлж чадахгүй шнь. Тийм үү тий. Тийм үү тий. Гарын авлагатай л явах хэрэгтэй байна. Төрүүл дүлүүлнэ. Ус хэрэгтэй гэл тий. Тэр чинь байгаль аргаас шүү дээ. Тийм. Арга гэл арга авчраад төшөөлөл. Оо амир хураараа тий. Аа цаа. Аа хөтө. Хуус шүү. Гурвыг таван зуун. Тийм үү яаж Өөрөө хаа. Чи ингэж үзээд. Өөрөө хаа. Тэгээд юус байсна аа. Литр 500 гэж юус байсна аа. Аа энэ 3500 хөө. Би хэр нэг юм сонсож байсан байхгүй яг бүр болсон явдал. Тэгээд нөх хинэр нөхөр хоёр явж байгаа. Тэгээд нөхөр нь яалтч хөөх хэрсэн юм байл. Тэгээд сороочхон цамцаа ингээ уураад хүүхдээ үлгэж боож авсан юм байл. Тэг яг үнэхээр яг тэр ихтэй цагаат болохоор бас мондөг зөрөх гард юм ээ. Одоо тэхэс жаах уу? Оо ирчүүч тэг. Тэгээд сороочхийн нээж нь одоо ихнэр. Начиг үйлх амт бол үйлсээр байгаа. Тэгээд ээж нь хадгалдаг гэж нь штэ. Тэгээд би яг бодохгүй та хоёроос гэж асуул гээд. Ямар гоё. Хоёр асуулт биш болгочих юм биш. Юу явахгүй л дээ. Миний сайхан сэтгэл гэж кино байдгаар та чим тасарганд тоолсон. Та хоёр мэдчихэж байгаах те. Нөгөө завин дээр төрдөг штэ. Тэгээд яг цагаат цагаат тулахар бол тэгэл төрүүлжилах. Харин хүүгээ юугаар таслах вэ сонирм байх тий. Тий, ингээл ингэж ингэвэл яа. Тэлийн болд нь шүү. Машин дээр багч хэрэгтэй. Шил мэл зүсэл тэгэл ингэ. Яана, төмрөө ор орчвол яана. Шил хийж яах чинь төмөр. Шил хийж ор. Шил хийж ор. Сонгоны ор. Чи сонгоны ор яриад байгаа юм аа. Анхаагийн бас имиж их оймс тий. Чи оймсэнд их анхаарал тавьдаг байха тий. Үгүй шүү дээ. Улаан оймс. Тэр оймс, гоноо оймс байх юм шиг. Үгүй үгүй, ерөөс тийгдэг шүү дээ. Чи яагаад тийм улаан оймс өмсөд идэв? Сонирхолтой. Одоо импориагийн оймстэй байна. Оо яав. Армани оо тас. Явчихсан чи. Явчихсан чи. Өөрөө хүндгэдэг нэг тийм эргэтэй үнд чинь бас нэг тийм эмгтэй хүмүүс гэсэн тий. Нэг аа одоо ингэж хөвслөх хэрэгтэй байх маань гэдэг тийм юм байдаг тий. Би нөгөө гадаадээ сэтгүүл мэтгүүл үзээд баруун баруунд явж байхад хүмүүс дандаа л тийм байл та. Тэр дүүрээ гал. Хин сэтгэх юм юм. Би энэ бас нөгөө нэг сессиор юм да. Яг юу гэдэг загварын нөгөө нэг юм дээр аваад. Тэр бо эдийн шуналтай хоёр баг суудаг. Аймс маймс юм юм уу тийм юм уу. Чи урхаа аймс юмсч үзсэн. Үзсэн үзсэн. Үзсэн шүү дээ. Урхаа аймс өмсөөл явжсэн тий. Өмсөөл явж харамжил мэлтэй. Сал яасан. Би ч гэсэн нөгөө мэдхгүй дуртай амьс өмсөр байгаа үсгийн мүсгийн илэгдэл төрх юм дээ. Үсгийгээр л ивэртэй байж тээ. Хайтад үсгээ тоорцсон байдаг юм байл шүү дээ. Тэгвэл та хоёр өргөлж үл юм импорагийн амьс ч юм уу эсвэл юм лагдорко амьс ч үсэг юм байна тий. Тий шүү дээ. А би бол багасаа шүү дээ. Багасаа л дандаа л тийм юм өмсчихсэн шүү дээ. Сүрэл харагч байна. Өөр байна. Өндөртэй сууч муугаад. Шал өөр байгаа шүү дээ. Тэгээд алдсан тий нэг юм. Амхан амхан юм дээ. Хоёр ингээд нэг шүн ингээд ганц ганцаар явж байгаа шүү дээ. Одоо ингээд шүн амар ажиллаа гэж 3-4 цагийн үед ямар ч хүн байхгүй бүгд унтцсан. Тэр үед орсон доо орсон чинь шууд толгойд чинь нэг юм тулгаал битий үйл одоо чинь карман дэго бүх юмудаа өг мөг гэд тэ. Дээрэмдэх тийм үйлдэл хийвэл яг яахгүй тэр хүн өнөхөр буу толгойд чинь тулах чинь гэж бодох уу эсвэл тоглоом буу магадгүй ч тулахсан ч юм уу. Эргэж хараа зодтолдох уу эсвэл шууд одоо өгөөс авах байх үүтэй тэ. Өгөөс Аа авал гэдэг. Би ч гэсэн өгөөс. Манайгаа битээ цохороо битээ өгтөрөө би ер нь их уулынхаа юм шүү чи зүгээр бүгдийг нь авах шүү. Би гэр бүлээ дүн гэж ухаан алдалчихад яваа тэгвэл яа. Одоо тэгээ л ухаан алдгаас. Би нэг ингэжсэн. Хүчинчээг үнийг юм гэх юм. Яа. Нэг ота нөгөө дээр нэ сайленс гэ барахад. Яг 3-4 цагийн үед яг гэрлэг орчихсон байхгүй. Тэгэл өксөрө битбокс хийж үзмэр санагдахгүй юу? Гид дүрээд. Аа ямар амир. Тэгэл шатар дэше явж хаад угаасаа 4 цаг болж байгаа үүрээр орлын зоол. Хин л байв гэж тий. Тэгэл шатар дэше гарч явахдаа битбокс хийсэн байхгүй юу? Тэгсэн чинь яг цуураа мөрөө аваад хамгийн сүүлд нь бим гэж дасж байгаа шээ. Өөртөө шүсгөө. Өөртөө байр хүргээл энэ ч нас тий. Тэгээ шатар яг дэше гарсаа 3 давхарт нэг
Ана гурван дахрыг нэг хөлтөлтэй байсан нэг юм хоёр хос цогсчихсон. Бүр ингээ шокнд орсон. Тэгээ тэр хоёр яах гэж цогсчихсэн бүү мэд. Би яг тэр хоёрыг харахад л яг амьдралдаа тэгж буу тулгуулж байгаа юм шиг тийм. Сүн мэдэн дээсэн үү? Гэт. Яг үйл марсэл гэдэг. Яагаад энэ хоёр байв? Яг яг үрийх болохоор. Сүнээр тагласан өнгөснө үү? Бүр яг ингээ шатар гараадс яг бэйж байгаа л тэгэл тэр хоёр бүр ингээ сонссоор байгаа бүр намайг гарч ирэх нэг л хаад. Тэгэл би яг буцаж яа за за доо чаачих тэгэл хажуугаар нь чив чимээгүү гараад хаалгад огчихсэн доор пил гэдэг юм. Тэгэл дээш гарахтаа амбараад дурахгүй. Сайн уу гэнгээр. Тэр нүүц. Нүүх хүртлэе дандаа ингээл энэ тийм тэгээ тааралтахаар. Анхаар нэг жоохон. Хамаатан маматантайгаа явж байгаа тэгээ доош яриад явчих гэж ирсэн. Нэрлэлтэй яа тэр хэрэг. Тэгэхдээ яг нэрэ буу толгуулж байгаа юм шиг тийм л мэдрэмж авчихсан юм байна. Амар тийм сандарсан үе гардаг юм тэгээ би бас гидс мэд зөвдөө бүр сандраад гэж өгөө гүйж авчихсан үе байх. Яг хаалга догсож байгаад улам Я хаалга. Ну, жоох удаан тайлгуул. Хаалга өнгөлөхгүй яас юм бэ? Алид энэ аваа. Яа хаалга өнгөлөхгүй яас юм бэ? Селиниг удаа тэгсэн дээ. Үгүй үгүй. Аа үгүй үгүй. Эхлээд би яриан дээр өгөх юм аа. Та нарыг шалахчаал. Тэгэл ер нь тэгдэгөө те. Нимгтөө тэгэл хэцүү юу? Хэцүү шүү дээ. Царайга яах вэ? Яг хөрхнөр ингээд л яж байгаа. Хүүч хөрхний хүү юм чинь аа гэл ингээс. Салихгүй таард ийм асуувал аа чинь сайн уу гэдэг. Тэр яриад нь яриад нь уучлаарай амар жохол. Тэр үчи яриахаар чим ингээ алд. Чад нь шүү дээ. Өөрөө яг. Гэтэ нөгөө тархиныхаа бид нар 3% ашигладаг гэдэг чинь тийм. Би чинь 10% ашигладаг болохоор өдөрдөгдөж шít гэдсэн. Өвдөнгөт нь битий өвд. За наана зогс түгч. Лок. Өвдөг баг. Кино яаж чинь? Кино сайхоо. Давхар цохилт ч дээ ёо. Аа, дахин шинээр хийж байгаа юм багчаа. Үгүй ээ, одоо гарж байгаа мөнгө төрийг л асууж таарын ингээд мөнгө төрийг яхаарч бас тий хорон тий хэдэг олж ийн үү? Нимхрүүгээ оосон уу? Яаж ийн? Юу болж байна? Сайн. Хүмүүс ингээд ян зүр байгаа юм л та. Одоо ингээд гэхдээ бас за би одоо асууя тий. Хүмүүс ч энэ ч бас амар штэ кино ч. За юу гэж хэлмээр юм бтэ. Хүн юм хийхээр нэг талд нь ингээд мяалж муулдаг хэсэг байна тий. Нөгөө талд нь оо ингэж магтдаг хэсэг байна. Тэгээ энэ одоо ямар ч юм. Яа, за танилс. Та бол манай кино тоглосон шүү дээ. Хайс гол төр шүү дээ. Йоо. Өөрөө юу хийж байгаа юм. Юу тоглож байгаа. Тэгээ гоо хүрээд ирсэн. Би ч их яана гэж бодсон. Тэг яг тэгэл би зүгээр. За ахаа хүрээд ирээ гэх. Тэгэл тоглолцож байгаа шүү дээ. Юусе манай киноны нэг спонсор төр. Тэгэл а тэгэд яг киноныхаа нээлтэн дээр бол өөрөө киногоо үтсэн. Тэгэд яг таны сэтгэлийг сонс. Та бол бас юмэг бол. За яв мяалч. Тэгээ мэлж болж байна. Гэхдээ шүү дээ тий. Юу ч хийж бүтээгээгүй тий. Бүр одоо би анхаагийн зэрэгтэй кино хийгээгүй бол би анхааг муулна гэдэг бол үнэхээр хэцүү байхгүй. Ингээд шүнжэнгөө бодож ингээд битсэн нэг хууц гоё шүлийм ин тий. Нэг өөрийгөө мундаг зохиоч гэж боддог ч юм уу. Эсвэл амьдралдаа шүлэг зохиоч үзээгүй хүн улаан бал ярьж байгаа л ингээд хөлөс үн амархан шүү дээ. Кино хийсэн шүү дээ. Бая тийм л дээ. Гэхдээ ерэн зүгээр ингээд улаан балаар ингээд муулаад мяалах бол үнэхээр амархан байхгүй. Тэгээд ингээд монгол хүн монгол контентээ бэлтжих гэхдээ заавал муулах хэрэгтэй гэж би үзсэн. Кино бол надад бол тийм муу, тийм хачин, тийм юм юу санагдаагүй. Надад бол гоё үнэхээр стресстэй байгаа нийгэм түн хүнхгүй гоё л кино байсан шүү дээ. Яа, юу нь болохгүй гэнэ. Надад бол гоё кино болсон. Сэли үзсэн гэсэн тий. Тий, үзсэн. Юу гоё сты. Тий, зүгээр тэгээд ямар одоо киноны баг маань яг ямар судалгаа хийж байгаа чиг гол дүрэнд үуч чин ганаг сонгосон юм бэ? Ганата зүр ингэсэн мөнгөн дээр тохирцаах бид нар. Тэгээ мөнгө төрөн дээр тохирцаа. Хариулач. Бас кино тоглосон шүү дээ. Тэгээ домок кинонд. Тийм шүү дээ. Бас мөнгө төрөн дээр л тохирсон. Удам. Домок гинэ нин домок. Тэдэ ч нүцгэн үсэг гарсан байлаа. Үгүй шүү дээ. Тийм наац тийж байхгүй юм шүү дээ. Би юу байдэ дүнэн л юм ярьж байгаа. Тийм өгчөөч хийх. Тийм л өгье л гээд байгаа шүү дээ. Тэгээд өгчих. Миний хийж өгнө үгүй. Нэг юм одоо та хоёр нэвтрүүлэгч бол сайн үзэж шүү дээ хүмүүс. Монгол тийм. Оо хамгийн том контент байна. Ер нь тэгэл Эмбас хэлээ юу 100 өрхмөө энэ төр гэл тээ. Тий, ер нь юу вэ? Эмбас хэлээ 100 өрхм 100 өрхм Эмбас хэлээ гэл тээ. Яг л айдлах юм. Нөгөөх нь 8 телевизийн суугаар зэрэг гарч байгаа. Оройн сайтны гарч марх ганц телевизээр гарахгүй. Гарахгүй байна. За хаа. Айлууд яг оргил унталтаагүй юм ч юм уу хизээч үзэж болж байгаа юм тээ. Тий. Тэгээд би харин сая юу хэлэх гэжсэн байна. Тэгэхээр бас тийм шүү дээ гэж байна. Домог момог удам удам л ярив. А тий, тэгээд бусд юм чинь дундуур амар рекламатай байдсан шүү дээ.
тэр ийм юм өмнө рекламын хүмүүс одоо ашигладаг юм уу? Тэ өмнөх нэвтрүүлгийг үзчихээс одоогийн нэвтрүүлгийг хаар гэдэг ингээд хажуудласаа бүр ингээд амар том болсон ингээд жоохон урагшаа ингээд төнтөгөөс болсон. Солонгосын ганам бүрт барьлах манай эмлэг нь одоо амар тайлхиг одоо яаж ингээд нэвтрүүлэг дээр ярих юм байна шүү дээ. Бэрэ дүүц үзэх гэдэг ингээд тэ. Таач сэлгэж олно шүү дээ ингээд тэ. Би юу аа орцогч юм аа тийм байлгүй. Оо тухайн тийм бүр нахтайсан нэг юм хүмүүс байдсан шүү дээ. Илтгэсэн юм шиг тийм хүмүүс аваад суулгаж байгаа хажууд нь ингээд орж болно гэдэг тэ. Тэгээд миний мандарч заавал илтгэсэн билтснээр биш ээ биш тэгээгүй л тэ. Тийм хүн орж авчраад тэгэж болно шүү дээ. Уул зас яг ингээд үзэх юм бол зас илтгэсэн бас биш ээ тийм ээ сэлий. Тэг мохо хүмүүс нэг За. Сэлэ, чи өөрийнхөө ямар зан дургүй вэ? Өөрийнхөө. Заримдаа нөгөө цаг уурын байдал ч юм уу, эсвэл хүн амьтантай муудалцаад ч юм уу жоохон тийм хамлион зантай. Амар баярлцаа явж ясна гинтхэн нөгөө хүнд шал өөр характер гаргаад ч юм уу сонирн болчдаг. Тийм зантай болохоор бас нэг жоохон заримдаа зан нь олдохгүй ч юм уу тийм. Тэр зан нь болохоор миний дутагдл гэж бодож. Энэ байгаль чиний суцгийг барьцсан уу? Би яг яг сорив гэж байна. Аа, баригүй. Юу гэж байна? Заа, тэнэг хүүхэ ёо, эдэр гэж болохгүй штэ. Та ямар зандаа дург юм? Би сэлэг нүү. Биш өөрийнхөө. Би сэлэг тийм зан нь олдохгүй тийм муха зан тавьж өрсө болохгүй штэ. Биш өөрийнхөө. Тэ айгүй тажгүй л хүүхэн гэж боддоо штэ. Яг үнэнгээсээ. Өөрийнхөө. Миний нэг хамгийн дутагдaltaй муха зан чанар хэм бол миний зүгээр бардам. Тэр чин даваа тал юм шиг байна. Яг даваа тал гэхэд бас хэцүү хөхтэй яг дутагдaltaй айгүй тийм бардам баг. Мөнгө олын хэрэгтэй үрцөл би 10 алхаад ч юм уу 5 алхаад олчих болно гэж өөрөө бодно. Ин гэхдээ баал би чадна гэдэг тийм ухаа тийм багтам зан сайн жанр. Ээ бас хэцүү дэндүү тийм өөртөө юутай байна гэдэг бас тийм бас сайн жанр бас биш. Би та яриад төлөв. За чиний нээш хариултыг авах байгаа. Харин нийт яг тэр асуултны үргэлжлээ явьж байгаа байхгүй. Одоо нэг хүний зан шиг нэг дөрвөн темперамент туваад байна шүү дээ. Одоо нэг сангвиник гэж байна шүү дээ. Тэгээд мэлэн хоёлог, тэгээд флегматик гэдэг. Тэгээд одоо яг аль нь хамрагдах бай та хоёр. Одоо жишээлбэл холерик нь болохоор амар ууртай тийм. Би сангвиник л гэж боддог шүү дээ. Өөрөөр хэлбэл хөвчлөлтэй. Тийм. Тэгэж би ч бас боддог. Гэхдээ мэдгүй л юм л да тийм. Зарим үедээ мэлэн хоёлог. Тэгээд ер нь яхаараа заавал дөрвөн юм тоох хэрэгтэй гэж тийм. Би бас тэгж бас боддог. Тийм. Чи хойлог тэр чи бас ингэдэг гэдэг байхгүй. Сангвиник хөвчлөлтэй байл болдог тийм. Тэгэхээр чи яг тогтцсон теорем бас бичлээ байгаа юм л да тийм. Аа. Зурхаа амархад итгэдэг үү? Зурхаад итгэдэг. Гэхдээ яг хүн. Огт итгэдэг үү? Би харин төрөөс хэлээд тааш. А нэг зурхаа мурхад идэх юм нэр аятайхан бизнес шүүдэр байхгүй болчиход байхгүй тийм шүү дээ. За энэ өглөө би яах юм бол за барыг болохгүй шүүхэ нэлийн барьчихгаа. Манай сэйл бол амар идэх юм. Манай өөр нь хорин марныхаа тухай мухаа яриад өдөр мөдрөө ботсон багс тэгсэн чинь манай өн аятайх өдөр олдохгүй л х тийм. Юу хорин нэр бит хоёрын аа бид хоёр аа болцсон бид хоёр ч болцсон байгаа. А тэгээ чиний нөгөө нэг зан характерийн нөгөө хамгийн онцгой зан чинь юу вэ? Тэгэлтэй зан чанар чинь. Хүн яг өөрийгөө мэддэг хаа хүмүүс л нэгэн төр нүмс сайн мэддэг хаа өөрийгөө би ч одоо өгөл гэж боддог аа өөтэй байгаа шүү дээ ингээд битүү өө арилгахч байгаа юу гэж байгаа өө дарагч юу өө дарагч байгаа байгаа өөтэй ястаа өөтэй шүү дээ одоо сэли мили ч гэсэн одоо хүмүүс амтнтэй суух мох бодол байдаг л багт бодвол та хоёр юм. Оо. Тэсэн чи амар. Бисээ ингэ харсан чи амар. Таара. Энэ хоёрын хоолой ямар сайхан нийлэх вэ? Дээрээд бол тэгэж нөгөө нэг бас болдог гэсэн үг. Бас болдог. Яаж яах вэ энэ гэдэг те. Тэгвэл зүгөө энэ хөөрэ дуулж болчих яаж гэж байна те. Та хоёрт эмхтэй үний яг ямар цаан чанар хаалт. Хизээ хүнтэй суух уухгүй гэж. Аа тийм үү? Тэ. Гүгү би хариулах чи хариулах. Тэ. Би хариулах хэрэгтэй юм аа. Тэ. Тэрийг ястаа тааж мэдэх байхаа. Хүнтэй суух. Хүнтэй суух. Найз зөхөн мөхөн. Тийм таяны замдэр л хаалтч дээгээсээ те. Тэгээ зам зам хараа. Чи замдэр гэдэг нь ер нь л явахтай амьдрал. Лектэнд байж болохгүй. Арм арм цог хийхтэй замдэр. Зам гэж ойлгоод. Эмхтэн үний ямар зан чанар таалагддаг вэ? Цэрчмээ асууж энэ чамаас. Тийм та яриас. Орчилж өгсдөө. Хамгийн биш эмхтэн үний хамгийн сайхан зан чанар юу вэ? За тэр энэ гэж хэлэхэд ястаа хэцүү хаа. Би яг тэгэд тэр бас бодож үзчихэл лээсэн. Ер нь ямар эмхтэн айтаа зам гэдэг юм бол гэдэг. Өөрөөрөө л баг. Тэр нөгөө сөөр хүмүүжил хүмүүжлээсэл яаж тэнцдэх юм бол те нэг улад гэтээ хүн чинь худлааж үжих юм гарч ирж штэ гэтээ нэг ууг чанар нь байдж штэ те ингээд харж хахад айгуу тийм гой залуу тэгээ айгуу сонир хүнтэй явж идэж штэ те тэгээ ингээд харьцаад үцхээр тэр эмхтэн хүн бүр ямар амар агуу байд юм бэ гэдэм биш гэд болд юм уу те дотроо үзэсгэлэн те тэгээ тэр гой
тодорхой үзэсгэлэнгээл гадагшаага зүв зүв хүмүүстэй ингээл тааруулаад тааруулаад тэгэл учирдаг байх л та тийм. Түүнээс миний бодлоор гадаад гоо үзэмч чинь бол зүг төрхөн зургийн юм шүү дээ. Харахад тийм Памила Андерс ингээ яасан хөөрх хүүхэн бай. Одоо хараад яа энтэй суусан бол одоо. Тэгэхээр хүмүүс Тав бол Памила Андерс жаа мэдгэчихгүй байна. За яг байна. Тийм очиж тийм шиг. Тэр дотоод гоо үзэсгэлэн чухалх тийм. Яста мэдгүй ингээд бодоод үзэхэд бол янз бүрийн л хүмүүстэй таарсан байна. Тэгэхээр за яста яг тэрийг хардаг мартаг гэхэл аль нэг чи нэг тим юм ярихаа тэгж хариулах холоо энэ төрлийг. Тест мэдгүй л баг байгаагаараа л байвал. Имбат өнгөртэй хүний ямар зан чанар хамгийн сайхан байна? Зан чанар нь үү? Тийм. Ер нь тэгээд бүх юм дээр бурууга хүлээж бол бурууга хүлээчдэг тийм. Оо яг тийм. Зөв юм дээрээ одоо нуугаршгүй гам мэт зогсчих чаддаг. Тэгээд тийм эмхтэй хүн гоё шүү дээ. Жишээлбэл ингээд нэг хоёр алхаал баригдах, гурван алхаал баригдах. Тэгээд эмхтэй хүний хамгийн гоё сэтгэл бол одоо жишээл найзлж байгаа найз залуугач гэдэг юм уу нөхрийнхөө сэтгэлийг маш их ойлгодог. Би ингэчвэл одоо жишээлбэл энэ нөхртөө одоо ингээд энэ нөхөр нь гадагшаа томилтоор явах гэж байгаа юм байна л да тий. Тэнгүүд би яаж ч аа миний хайр ингэж гэнэ үү тэгж гэнэ үү гэж юм ярьж байна. Аа тэрний төрсөд тэнд болох юм байна шүү дээ гэл. Тэгэхээр би одоо эмхтэй байлангүүтээ аа тийм тийм. Гэтэ би тэрний төрсөд төрт явахгүй. Би явахгүй гээл тэгээ нөгөөх нь явчдаг. Тэнгүүтээ нөгөөх нь тэр төрсөд төртөө ерөөсөө явахгүйгаар тэгээл байж лээдэг. Аа тиймэрхүү зүгээр юм жижиг ин ингээ айгүй ингээд сонсоод маш жижиг юм ярьж байгаа мөртлөө. Аа зүгээр яг цаатах нөгөө уг үндэс нь гоё юм итгэлтэй байдаг. Ямар ч асуудалгүй байдаг. Үнэнээ хэлчдэг. Жижиг юм байсан ч оо тэгсэн тэр тэгсэн аа харин би тэгсэн байлээ гээл хэлчдэг. Тийм зан чанар юм хөтөнд илүү байх юм бол зүгээр миний хувьд ч гэсэн анхаарал ч юм уу эсвэл өөр хүн дараа өөрөөж болно. Зүгээр миний хувьд жижигхэн жисэн хамаагүй гол үнэнээ хэлчдэг. Буруу, амар буруу, тас буруу гэсэн мөртлөө үнэнээ хэлчдэг. А тэрийг би сонсоод ойлгочдөг. Окей, окей гэдэг. Тийм л байл зүгээр юм санагдав. Яг тийм хөглөж чадсан юм байна те. Би яг түрүүн хариулахгүй бодлагаас ингэ болтаа өнгөрөх гэсэн чинь хөглөлчлээ. Үнэнээ хэлээ. Зүг тэгээ яриа. Яг дотоод ертөнцөнд гэж боддог. Тэр бол бүр яалтчихгүй. Би бол одоо ингэ тэгээ юм яриад үцхээр хөв сонсдог хөгжмөөс нь ахуулаад ядаж нэг юм урлагийн тухай ярьдаг ч юм уу эсвэл цог юм үздэг ч юм уу миний мэдхгүй зүйлүүд юм мэдчихдэг ч юм уу хамтдаа юм активний байж чаддаг ч юм уу тий тэр нөө сонирхолтой байдаг ингээл нэг үзэл бодол төр ингээд баттай би юм баттай зөксчлээ гэхэд миний харж байгаагүй амар юм өргөн үзг мүзгөөс бас нэг юм штэ энэ тэргээд дотоод ертөнцийн ингээд үргэлж баян байждаг тий тим юм хүмүүс идэж нэг юм хэрэгжиж сонсож байгаагүй гой дуу муу сонсоол тий яадаг чи ер нь ингээл хамтдаа ингэ цог аа гээд ертөнцийн ингэ дуусчихгүй ингэ өхөн хөлтлээ тэр хүнийг уудлахаар тий уудлахаар ямар гоё юм бэ гэдэг. Тим ихтэй хүн яг гоё юм. Мэнкс эксэд өөдөмгүүгээд ингэ базаад хэлчих сүйтэн тий. Аа мэнкс эксэд ч юм уу тий. Тэгээ өөдөмгүү тим сайхан юм гэдэг таалагддаг юм чи тий. За би нэг асуулт асуучихо. Аа селэ чиний тухай гарч исэн бүр гол гонсойлгсан муухай мэдээлэл юу вэ ингээл сайт ч юм уу сонь ч юм үнэхээр ингэ гомдоод ингэжсэн тийм мэдээлэл ямар мэдээлэл вэ? А порно бичлэг гээд. Миний порно бичлэг гээд нөгөө нэг солонгосын жүжигчин юм шиг төстэй байд хүмсэн хүмсэн төстэй юм билээ нүдмүүд нь. Тэсэн чинь сэрчмагийн порно порно байна гээд нэг залуучууд очиод нэг сонд дор очиод тэгээ тэрийгэ бүр зарч мараа нөгөө сонингийнх нь хүмүүс чиний юм байна энэ бичлэг уудалтаж ав гээд хүү юу яриад байгаа юм шүүхтэн мөхтэн гээд бөө юм болоо. Тэгээ дараа нь тэр сонин хаагдцсан билээ л дээ. Тэгж тоглоог юм баас тэр пор. Юу гэж тоглох юм? Тэгж тоглох юм. Ингээ гүйж яах вэ? 11 сарын 26 цаг авцсан баа. Угаас. Тэг 12 сараас тоглоод эхэлсэн. Тоглоод эхэлсэн. Хийгээд эхлэхээр дараа хойдоо зарлах хийхгүй юм уу? Давхар борноо. Хайрыг тоглоод эхэлчихсэн. Бүгд гэлцэх юм шиг. Аа тий. А чиний? Чиний үед? А унж босох үе ёстой ер хүнд зөндөө байдаг бахал гэж би бодчихсан. Анх би тэгтэл шоубиз гэдэг гараад энэ мөнгө том автай, том нүдтэй, том жигтэй бүх юм томтцсан юм. Талчхнаа л энэ хачи юм гэдэг. Ер нь би юм хийх болгонд л тийм юм амсдаг л та. Тэгээ нэг юм хийхээр л аа энэ муу хутлаад алдаачаад энэ төргээл. Тэгэл хийчихээ болчоор айгүй гоё юм шүү дээ тэр чинь гэдэг ингэдэг. Хоол идэх суудсаахгүй. Жилийн өмнө нэ удаа. Гэсэн чи хажуугар нэг муу сан алиалагч тэр их олжтэй гэж явжсаахгүй. Тэр жил бол тэр зам бол бүх сайтууд тий. За миний бас найзыгаа гэж бодож байсан хүмүүсээс ахуулаад зөндөө хүмүүс надаас нүрэ буруусан. Тэгээ би яг бодсон энэ яг расист үзэл нэг юм тий. Аль сөнгөөр ялгуурлах үзэл ч юм уу тий. Хүнийг шууд газар дээр нь ингэж нөгөө үнсгэж хизээж таньж байгаагүй юм байж. Аа энэ муу угасаа гэж боддог бодол
байт юм байна гэж бодсон. Тэгээд жилийн дараа яг нөгөө аа гэжсэн нөгөө хүн тэгээд би таарлцсан л да. Тэгээд нөгөө 3 найз майз гарсны дараа хөөе цайку хүүхдтэйгээ зурга авахгүй манай хүүхдтэйг ярьж байгаа. Чи энэ айлын дамаг айдаад хүүхдтэй авах гэдэг чинь. Ой та гэдэг ингээд инээжлээсэн л да. Одоо ч гэсэн тийм шүү дээ. Одоо ингээд кино хийгээд те. Зөндөө ингээд хүмүүсийн хүч хөдөлмөр шингээд энд чинь бүгд багаараа ажиллаад хүмүүст гоё юм хийх чиг гэж бодож байгаа болохос бид нар нэг амар ингэ чиг гэж тэгж яхад таньдаг мэддэг хүмүүс тэр доор тэ өөр киног дэмжингээ тэднийх гоё эднийх ёо гэдэг би тэрийг уучиж байгаа шүү дээ. Тэгэхээр нэг жоохон тэгэдэл жоохон итгэдэг юмнууд эсрэг талд орохоор хүн гэдэг. Тэгтээ хүчин тэгх тусмаа өөлөө хүчтэй болдог гэж би боддоо шүү. Тэ порно чин гарлаа марлаа гэсээ дараа бол дараа нэг хүн аа мос ирчмээ юу гэж хэлэхээр нэг гайгүй өнгөрч байгаа шүү тэ. Энэ бүгэ энэ яах вэ? Би ч бүр тэ. Бичүүлхэр тэ. Гэтэ порно тоглоход буурчихсан. За яах вэ? Одоо тийч тийч л. Миний хувьд гэдэг юм бол одоо миний талаар мэдээл гарахт бол би бол ёстой. Тэгвэл инээдэх хөхгүй. Намайг ингээ мянга муулаад ингээд угаасаа би нөгөө үннүү мүнүү хийгээд тэр үед ямар ч тийм нэвтрүүлэг байсан биш. Би сэтгэл зүйд өөртөө энэ сэтгэл зүрхэндөө би шон татчихлаа тий. Шин зам татчихлаа гэж байгаа юм шүү дээ. Өөрөө хийгээ бүтээсэн мундаг. Өчнөө муулалаад байсан болохоор би бол одооны юм муулж байгаа юм нэх имзэгдэхгүй. Харин мо Сэлэгийн минь урмыг хууц огчих гэж амар их айдаг байсан. Харин ажлынхаа бараг 70% төрчлээ. А хоёрдугаартаас надаас болоод бас өөр хүнийг тий одоо нэг төрд нь хаалдах ч юм уу буруугаар бодох ч юм уу тийм бас байна л да. Жишээлбэл би эхнэр хүүхдээ хаяад тий Тэгэд эхнэр хүүхдээ байж хад би нэг бүсгүүтэй учирсан юм байна л да тий Тэгэд тэр бүсгүүтэй уулзаа тий эхнэр хүүхдээ хаяад тэр бүсгүү болохоор одоо эхнэрээс нь салгасан хүүхдээс нь салгасан одоо аимш яар мангас болж байгаа хурд болж хуурж байгаа хөө. Тэгээд тэгэхээр би нэг ямар нэг юм хэлэхгүй л бас жоохон онцгой одоо 3 4 жил өнгөрцөн ч гэсэндээ бас нэг юм хэлэхгүй болохгүй байх. Заавал тийм. Одоо яг хэлэх хэрэгтэй. Ингээд явах байх. А тийм юм бол огт болоогүй те. Ингээ байж гэтэн салгаад ингээ ингэсэн тийм юм бол ерөөсө болоогүй. Тэгээ би бодог ингээ хүмүүс ингээд инцгэлт нь хэлж яана. Надаас олж хүн ийм ухаан нэр зүгч ямар муухай юм бэ гэж би бодож байгаа. Тэгээ бидний талаар А намаг бол одоо юу гэж муулно уу мяална уу надад бол он самх зүгээр хамааралтай хүмүүсийг бол битэт гэж бас нэг муулж мяалж байгаа. Юу ч хамгийн гол нь юу ч мэдхгүй те. Би сэрч маг амьдрал юу ч мэдхгүй. Миний амьдралыг надаас илүү сайн мэднэ гэдэг бол гайхалтай болоод байна. Би ч бас ихтэй тэгж бодсон гайгүй бодсон. Сайн нөгөө бачуулангаа ингээд би энэ өвдлөө гэ те. Тэгсэн чинь тэр доор нөгөө комментүүд байна одоо аа наах та битэт юм уу аа чи гэсэн юм шиг. Хаавэ тэг те. Тэг чи хүмүүс тэгдэг Тэр нөгөө нэг юм муухай юм ялцмаг руу ингэж яадаг хүмүүс байна л да. Тэр тэргөө одоо бид нар юу сайн ч юм ийсэн муу ч юм ийсэн тэр нэг юм хахны юм дундуур гээд орж. Аа тэгж ийн гээд ойлгоч. Чи найзынхаа XMX-тэй найдалчихсан уу? Үгүй яста тийм. Чихтэй ага сайн бодорой ёо. За зүгээр би бас муу хүн шүү дээ. Үгүй шүү дээ. Чи бодо. Юуг ин бодд юм бэ? Амар бодсаа. Яста тийм үү? Анхад чиний үеийн өсгөөчүүд таалагддгүй эсвэл чамаас дүү юм ихтэйч таалагддгүй? Аа их ч юм. Би таалагддгүй эсвэл жоохон их ч юм яга бай тийм хөвлөр байхгүй. Тийм хөвлөр байхгүй хаа. Одоо тэгэл за дүү хүмүүс таалагддаг. Би анхаад их ч Ихчүү. Ганц хоёр ихчүүл. Чи дан. Ямар ээ? Та сонирхолтой гэдэг шүү танаас. Яа тийм яа. Энэ сонирхол тэр нас мас гэж би байхгүй хаа. Тэ мана ихэнх нь одоо хүнтэй суугаад яачлаа шүү. А чиний уухийнхан аа? Тэ. Тэгэхэр чи одоо тэгэл Өөрөөсөө дүү эмхтэй. Үтгтээс тихгүй л ахалта тэ. Мэдгүй одоо Филипп Киркоров шиг арайч болохгүй ч гэсэн бас тэгэл хүн таалагддаг хүнтэй гал. Аалла тэ яа нэг жоо. Тэгэхээр хүн хідэн ч настай байж болно шүү дээ. Тийш одоо хин хүн хилж мэдгүй ш. Аа амар би одоо өөрөөсөө дүү хүн мөн гэдгсэн чинь маргааш нь аалла погоч үтгэ. Хүмүүс нийлүүлц тэ. Нөгөө бичлэгийн ингээ дараа нь арай. Энэ чинь ингэдэг штэ. Баян баг цаас тэр хэсгийг гаргаад тэ. Анхаа хүмүүсээ ингээ хүмүүс үдчихэж байгаа юм сайн зан зөв ойлгоно. Чи нэг тийм хүн байгаад байгаа юм уу? Яахгүй шүү дээ. А ёо яа. Айлгаа хийж юм аа. Зүгээр тийх имэл нас чинь бол зүгээр. Монголын алба бөгөөч авчин хэн бэлэ гэж бодсон. Тэрэрээ. Тэрэрээ. Амар байтал юм биш. Тэ та хэрийг бас ингэж ягаад манай юм чи хоёр хүүхдтэй тэгээд жижигтэй баг хүүхдтэй жацсан бацаа барьж битгүй гайхаа явчихгүй. За өнгөрсөн. Хоёр хүн юу яг инфиа түрүү хийсэн штэ. Муухай коммент бичээд гэдэг чи. Юурээс ойрхон сууж идэг гэж. Чиний ярьж байгаа юм чи би тэгж ойлгодог. Монголын алба маадаа тэ би ингэсэн л гээд ах шиг. Би яа гэвэл би бас санаатайгаар ингэж ярьсан байхгүй юу? Өөрийнхөө уугүй өөрөөсөө дүү юм уу гэхээр эмгтэй хүн имзэг байхгүй юу? Би нэг телевизээр дараа нь ч телевиз ярьж ирсэн байлээ. Тэр насыг чухалчилч бол эмгтэй үзэж байгаа эмгтэй хүмүүс муухай санагдаж шүү дээ.
Тэгээ тэгж бодсон байхгүй. Тэ? Одоо юу чинь? Тэ сая байсан шүү дээ. Ахмадын баярын минь төргий 90 оноос өмнө төрсөн хүмүүс ээ чигч ахчих тэ. Тэр дунд нь би орд март. Надад бол муухан тэг чи тэгээд чи үдчихэж байгаа хүмүүс. Бас нэг гоё юм төрүүлэхийн тулд нас чинь бол зүгээр нэр үг. Тэ хамаагүй гоё байна уу? Амьдрал альбом аа. Тэ 91 оны хүмүүс бол цэмбэгэл ингээл тийм бичээ сууж шүү дээ. Тийм их юм бичээ сууж шүү дээ. Би так тийм дүгнэлт хийвэл бурш миний өнцгөөс олвол ястаа бүгдээрээ л хөөх. Гэтэ сэлэ чамд тгүүл яг яах юм. Жохон амьд амьдрал үтсэн зүгээр юм уу? Нийлхмогоо зүгээр юм уу? Чи ч нийлхмог бол гамгүй зулгаан дөө. За ерөөсөө бид яаж болох вэ? Хар хэрэг юм юм байна уу? Тэгээд тэ зүгээр бодраа уудлаа зүгээр аа. Миний скиг ерөөсөө баталчлахгүй байгаасаа л гэж бодсон. Тэгээд баталчлах хамаагүй шүү дээ. За за за. Үйл гарч дээр ч ихтэй. Сайн өнгөрсөн бүхэн сайн өдөр. Би нэг урт цагааны гадаа машина тавьчаад нэг хувц цахиалгаар орсон. Машина? Машина гадаа тавьчаад тэгээд нөгөөний хувц цахиалгаар орж хүнтэй уулзаад гадаа гарсан чинь нэг имэ зөндөө олон шуудаа ингээд нөгөө юу хувцар нөгөө ундааны самав тушаасан юм шаарсан чинь нэг 500 төгрөг хорт морт ингээд 50 төгрөг хортон зогсож байгаа хөө хараад би бүр амар өрөвдөд. Тэгэд би тэр мэд кармаага уудсан чинь задгаа төгрөг 50,000 л байсан байхгүй юу? Аа. Тэр задгаа мөнгө рүү. 500 байгаагүй юу? Хамгийн задгаан 50,000 байсан. Тэгэхээр би тэр имэд сүү уугаарэ гэж өгсөн байхгүй юу? Тэр имэ бүр амар баярлаад миний сэтгэл ч амар баярлаад тэгээ явсан. Тэгээд та хоёрт тэгж хүн хараад өргөдөөт ч юм уу мөнгө өгмөр санагдаад ч юм уу бас заримдаа одоо залуу хүн төхөр айгүй үгүйш нэг дээрлэх ч байгаа юм шиг тийм маа хэдр ихэр чин тийм. Тэгэхээр та хоёрт тэгж өгжсэн тохиолдол байна. Зүгээр ингэж асууж болох байсан уу? Зүгээр годамжинд нэг юм өөрөөс юм уу харахаар өрөвч сэтгэл төрөөд мөнгө өгдөг үү гэж асууж болох байсан уу? Тийм болохгүй. Зүгээр тэгтээ өөр тохиолдсон юм ярьж байгаа маануу юм гайгүй ээ. За яах вэ? Ярьж лээ гэдэг. Би зөэлэг юм ярьж байгаа. Сайхан сэтгэлтэй юм байна. Тэр би ингэ торомд гараас чи гондом гараад тэгэхээр давтлага бодож хийж байгаа. Кич ярихгүй та. Кич ярихгүй зүгээр харин би харин за за. Аа энэ кофе ямар вэ? Кофе гоё. Энэ уул та таар кофе Nescafe Gold гэд энэ зүгээр ийм савлгаатай гарцсан. Ястаа гоё юм байна. Гоё гоё. Үнэхээр бас. Ярины ирчих зүйтэй шүү дээ. Тийм. Өрөвдөлтэй юм байна. Бүр айлгаад байна. Тэгээ энэ хүмүүс бас чанж ууд юм уу? Яаж ууд юм уу гэж гайхаад байгаа шиг дэлгүүрт байхаараа. Nescafe Gold гэд энэ зүгээр шууд хэрэглэн. Ястаа гоё амттай. Тэгээ ийм савлгаатай авах юм бол нөө шилтгээс авах бас арай хэмэлтэй байна. Тийм ээ. Та энэ чинь инээлэг биш нэр. Би нөгөө нэвтрүүлэлт ороод ойлгох байсан. Нэг удаа гэж. Үзэж байгаа мó азаа үзэж айл айл тал руу наа. Найз бүсгүүч нь өөр залуутай явж байвал чи ямар ч реакц үзүүлэх вэ? Экс юм уу одоо явж байгаа юм. Одоо найзлж байгаа найз бүсгүүч нь одоо зүгээр л ихтэй төсөөлж л ярьж шээ. Өөр залуутай тотн явж байвал. Өөр залуутай тотн явж байгаа бол нэг тотн хоолмол идэлбэр амар ингээл явж байвал чи ямар реакц үзүүлэх вэ? Юу очиход яригдэ тээ. Очиход хөөе гэж харагдах. Тэгэл тэр чи хараа навшоо. Айдгүй. Гой тоглоод үзэлээ. Тэгээд одоо ачгал байгаа л та. За би хэлж байгаа. Энэ таны найз бисэн заа. За би энэтэй болцоод ингээд айгүй татсан. Айгүй татсан байж байгаа. Амьд хүмүүс хүмүүс хийж игэж байгаа. Төмсгөө. Төмс. Йоо амьд төмс хийгээд сонслоо. За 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 сууч та төмс хүмүүс. За ай. Миний дэр налцчих үгүй. Налтаг үн дээр чад үгүй. Яа сайртаа? Кино тоглож байгаа юм уу? Аа. Чи юу жавч аа би хүнтэй уулзах гэж хэлсэн шүү. Сайн аа, сайн байна уу. Дэлгонгор. Аа, за. За, сайн. Энд танай хүний хамт ажилладаг ажлын газрын хүн. Аа, за, за. Ярира. Түмсэ хөтөлөд байл. Гүгүй. Чи суугаад байдггүй юм хамттай. Өө яах яах би чинь. За, за. За, гэл ингээд ороо хэлээд тээ. Оо, ийм соёлтой юу. За, би оронд нь болох. За, хай. Йоо. Юу айлгүй. Асан сэнгэ үү. Яа, хэлсэн үү? Оо, за. Эх чин үрдсэн. Оо, сэлээ. Сайн байна уу? Сайн байна. Долонгор. Таарчдаг. Торхмаа. Аа, юу хийж байгаа юм бэ? Би хүнтэй уулзсан гэж хэлсэн шүү. Өө, тийм үү? Миний хэзээ ярих юм? Аа, би аяар аяар харин тий. Утсаар яри тээ, яри. Харахгүй гэсэн шүү дээ. Харахгүй гэсэн. Аа, юу яйл та хойлоо? Хойлоо гараад ярих уу? Зүр зүрээр надад тийм нуугаад байгаа юм ба. Та хэр болдож байгаа юм уу? Яаж байгаа юм? А зур ажил ярьж байна. Ажил ярьж байгаа юм. Окей. Би зүгээр ингээд жоохон тотн байгаа болохоор чинь жоохон буруу бодлоо. Аа. Тэгэд чи яагаад уурлаад байгаа юм? Би уурлаагүй шүү. Зүгээр л яг гараад ирчихье гэж таа. Зүгээр зүгээр. Хувийн юм а тий бас хүмүүс таарах. Окей, окей, уустэрнэ цаа. Би нөхөр нөхгүй найз залуу. Аа. Тийм тэгэд зүгээр л чи найз залуугүй гэсэн шүү дээ тий. Намаа хураа байт. Би тэгж хэлсэн юм уу? Уу та
хайр дараа л нэг юм байхгүй. Аа за за окей. Чи найз залуугүй гэсэн юм. Энэ болцоо юм байна гэж бодож байна. Түүнээс би юу гэж залуутай. Уучлаарай. Амьдрал айггүй гоё заяа. Баян шүү дээ. Баян. Ад ширгалтай сайхан амьдрал юм байна. Үгүй ээ. Арайшгүй. Баярлалаа минь. За би ч бас гарья даа. Чи яах вэ? Нэг яах нь найрчад байхгүй. Нөгөө яах? Уулзахгүй юу? Зүр зүр ш. Наач тийм үх юм ёо. Амар жижиглээ. Ой. Ой. Сэл яг баригдсан царайтай байгаад байсан заяа. Хүн төө аа. Хойло гар гар ярихгүй. Тийм дээ. Орж байгаа. Орж байгаагүй. Хүний аманд төмс хийгээл өгч ивэл ер нь тэгэл дуусаа штэ. Тийм. Шинэ шууд Instagram дээр би шууд ингэх юм. За хаа төмсэйгээ сууч. Би яг Аца. Сайн хүмсэгээ сууч. За. Хүмсгөө ингэ юм төмсэй. За төмсэй. Би ч төмсгөө өгдөртө. За яа. За. Ачаа. Сэт фич. Баригдуу за. Ингээд одоо юм уу? Ингээд одоо би яг тийм байна. Гэтэ би ч ам нэг зүйл гэдэг эр хүн бол мангар уужин байх зүгээр. Заавал энийг доош нь тэгж явуулж яах юм. Зүгээр хоорондоо харилцаа юм чи. Энд чинь л дуусарчих заяа. Тэрнээс тэрийг зарлаа. Энэ миний нөгөө явж исэн сэлэ чи энэ багийн ам төмсгөөж хэ байж ин мэжин тийм байхгүй. Зүгээр энэ чинь л хайчих. Тэгээж олон нийтэд зарлаа тэрхүү. Энэ бол бидний хоорондын харилцаа учраас. Тэг би зүгээр өөрөлдөн зургийг явуулах юм байна. Яг энэ хатуур явуулж яах вэ? За за. Баярлалаа. Сайхан яриа өрнүүллээ те. А нэвтрүүлгийн маань цаг болж байгаа юм уу те? Сэлэн. Тий, ер нь болж байна. Ой. Сэтгийг бэлгэлж байгаа юм уу те? Хамгийн сүүлд гаргасан сэтгийг бэлгэлээ. Тэгээд энэ цагаан сүний дамуу гэсэн сэтгийг бэлгэлээ. Тэ чи монгол төчийг мэдлэх болоо. Мэднэ. Цагаан домог өгч. Юу домог? Хуурын домог явчихсан дээ. Хуурын домог биш шүү дээ. Сүүний домог шүү дээ. Сүүний домог. Яа. Би нэг их хээш ярагдаад байна гэсэн тий. А тэгээд хаан ягаагүй юу? Ингээ. Ямар ч юм уу компани ивент гэдэг. Манай сэтгэл гөр нь хинч ивент гэдэг гоо зүгээр өөрийнхөө л бор зүхрээ явьж байгаа Монголын бас агуу дуучтын нэг гэж би боддог. Гарцсан байна. Тэгээд л сүү бодогдоод гэж. Манай хүмүүсээ сүү саврынгот аа сүүний аа тэнгуут сүүний юу гэж үлгэр за үлгэр ара тэнэг байна. За за домог домог. Би тэмэргүй л болсон баг та тий. За тэгээд манай нэвтрүүлэгт оролцсон чинь амар гоё өрөө хэлдэг байгаа. Аха. За. Гоё өрөөлөөч хүмүүс. Гоё өрөө хэлээч. И Ямба олох жишээлбэл хогоо битээ гэдэг. Хогоо битээ яяч ээ. Тийм хогийн коммент бичгээ болооч ээ гэсэн дээр хэлсэн мэт тий. Тийм би биндээ гоо урмын сайхан бичиж гэх юм ээ. Яг тэр компьютерийн ард тэр хүнтэй шууд нүүр тулаад тий. Хаалц ингээд тах гээд ингээд таахгүй ч үеж болно тий. Яахгүй ч үеж болно. Хин нэгнийхээ тухай тийж нэг лайк болохгүй тий. Тэгээд юм лайк болохгүй шүү дээ. А тэгээд бид бүхний дэмждэг уучлаарай. Яриа. За бид бүхний дэмждэг Дэш кафега болон Фолайфига энерги гостек утасны дэлээс хэлээ 99.1146 тий энэ дараа нь энэ дээр ингэ шууд хөвлөө тавьчихна л утасны дээр энэ трансфер фактор гэдэг маань Америкт байдаг одоо чинь Америк эрдэмтэд нээсэн юм байлээ а дархлааг бол үнэхээр сайн дэмждэг тэгэхээр дархлаа байна гэдэг чинь хоолоо өвдөхгүй ханиад төрөхгүй үнэхээр мундаг болно баярлаа а тэгээ бид нэрийг үргэлж дэмждэг Unitel Innovation-тай баярлаа бид нар одоо нэг 30 Сэлий 35 дахь дугаараа хийж байна. Одоо бид нэр 15 дугаар хийгээд төвтрлийг ер нь дуусгах шатандаа орж байгаа. Тэгээд оо чимээ. За 50 юм хүн юм. 50 хүн гэдэг маань 50 хүн биш. Сар 4 багхгүй. Тэгэл 12 сар 48 дээр нэг 2 бонустай. За тэгээ л 50 дугаар. 50 дугаар. Түс тас гэл. Би хэдэн жил явах цаана. Чи 35 дахь нь. Аа. А Unitel Innovation дээр байгаа. Нөө Баяр Магна од гэрл хоёрын реклама гаргалаа шүү дээ. Тий. Адгэрл их ч маа кино тавьсан маа кино гэж яриа давхар жоохон кино бид нар бас iPhone 6-гийн урамшуултай миний реклам энэ би трансфер тийм үстэй одоо амар гоё бүтээлчээр хүмүүс ингэж хандаж мандаад манай яаж би тэр бүх оролцож байгаа хүмүүст баярлаа гэж хэлмээр та хоёроос намайг нэвтрүүлэгтээ өрж яг үний хэрэг дээр би өөрөө орё киногаа аяла Дүрмийн картаар цэнийлэл 2000 бонус орж байгаа бас 22000 ухаалаг утсан мутс гэдээ анхаа мэдчихв шүү дээ Хоцсон юм уу? Хоцсон шүү дээ. Наачаа ажиртай өгөх юм.